ирсэн хүүхдүүд 4 сартаагаас 1 нас 6 сартай болоод байна. Хүүхдийн төв сувлалд тусаж байгаа хүүхдүүд 3 нас хүрээд хаачдаг бай. Эдгээр улсын бус мэдээг та бүхэнд одоо дэлгэрэнгүй үзүүлье. Улс төрд тухайн гишүүнийг тэр бомтон болох ажиллагаа явагдсанаар өнөөдөр Монгол улсын хөгжил алсын хараа алджээ. Намаас нам дамжсан мөрийн хөтөлбөр заскаас засагт шинчлэгдсэн тогтворгүй бодлогоос болж ард түмний эрх ашиг хөсөр хаягдсан байна. Ардчилсан нийгэм шилжснээс хойш хугацаанд засгийн газар 14 удаа солигджээ. Өөрөөр хэлбэл засаг солигдох бүрт бодлого өөрчлөгдөж хөтөлбөр шинжлэгдсэн байгаамаа. Энэ нийтийн эрх ашигт сүргээр нөлөөлж төрж суусан хэдхэн гишүүдийн халаасыг түнтэлгсэн хэрэг болсон. Нам бүр өөрийн эрх ашигт түрүүнд тавьж салаа замаар явсны дүнд ирээвэр хураавар бодлого эдийн засгийн байдлыг хүндрүүлсэн гэх дүгнэлтийг мэргэжилтнүүд хийж байна. Өнөөдөр энэ ард түмний ихтгэлийн байж чадчих байвал үгүй гэдэг асуултыг тавьлаа. Ихэнх чадахгүй байна. Бидний хүсэж хүлээсэн тэр бүхнийг төр хийж чадахгүй гэж хэлж байгаа. Монгол улсын алсын харааг илэрхийлэх суурийг 92 оны үндсэн хуулиар батлаж өгсөн. Үүнээс хойш 96 онд Монгол улсын үзэл баримтлалыг 10 жилийн хугацаатай гаргаж, 98 онд 21-р зууны доктортой хөгжлийн хөтөлбөрийг баталсан байдаг. Улмаар аж үйлдвэрийг хөгжүүлэх засгийн газрын 157 дугаар тогтоол 2003 онд үйлдвэрлэл техникийн парк хөгжүүлэх, 2010 онд төрөөс өндөр технологиг хөгжүүлэх хөтөлбөр, 2 жилийн дараа үйлдвэржилтийн шинэ нэрэн үеийг хөгжүүлэхээр тус баримт бичгийг батлаж байсан удаатай. Өөрөөр хэлбэл эдгээр баримт бичгүүд цаасан дээр үлдээж, өнөөдөр Монгол улс хаана яваагаа эргэн харж намын эрслийн хөтөлбөр бус нэг зүгт чиглэсэн бодлогыг батлах шаардлагатайг эдийн засгийн форумд оролцогчид онцолж байлаа. Нэг зүйл суурилсан үндсэн тогтоох гэж байна. Хэрэгжүүлэхгүй хамгийн ухаан бичгээр хоёрын суулсан Монгол улсын алсын Алсын хараагүй Монгол улсад төрийн залгамж халаа алдагдж хувийн тоглолт явагдсан байдлыг халах цаг ирснийг хатуухан шүмжилж байна. Уурхайчин монголчууд өнөөдөр 6 тэрбум хүнтэй юугаараа өрсөлдөж чадах вэ? Иргэн болгоны халдашгүй хаана явна вэ? Монгол хүн бол төрсний үнц нь яагаад алдагдав? Энэ мэт олон асуултад хариулт ирсэн эдийн засгийн чуулган улс төрчдийг хариуцлагатай байлгах, өөрийн зорилго бус эх орныхоо төлөө ажиллахыг сануулсан. 5 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа эдийн засгийн чуулган энэ жил нэлээд их шүүмжлэлийг дагуулж улс төрчдийн бодит байдлыг хатуухан буруушаасан. Хэдхэн жилийн дотор хөгжил буураа орон болж хөгжлийн хурдамж саарч төлбөрийн тэнцлийн алдагдлаа дийлхэ байж тэр бомтнуудынхаа эрх ашгийг хамгаалсан байдлыг дахин олон нийт дуугүй харан суухгүй гэдгийг ч анхааруулсан юм а. Ард түмэнгийн улс төрчдөөс хариуцлага нэгэх цаг иржээ. ТВ-с мэдээнд Игч Соломон Цэрэн дулан мэдээллээ. Ардчилсан нийгмийн тогтолцоон шилжээд 25 жил боллоо. Энэ хугацаанд улс орноо хөгжүүлэхээс илүү зах зээлээс сүйтгэж эзэмгүйжүүлсэн үйлдэлийг түлхүү гаргасан байгаа юм. Өөрөөр хэлбэл ардчлал хэмээн ярихаас биш улсынхаа хөгжлийн төлөө зүтгэсэн хөдөлмөрлсөн улс төрч алга байна. Хариуцлага хүлээдэггүй ардчилсан нийгэм утга учраа алддаг. Үүнтэй адил иргэдийнхээ итгэлийг алдсан улс төрчдийн үйл хэрэг өнөөдөр үнэгүй, итгэлцэлгүй болсныг гадаадын хөрөнгө оруулагчдын дайцсан байдлаар эхний дүгнэлтийг хийж болох. Тиймээс л эдийн засгийн чуулганы 2 дахь өдрийн нээлтийн ажиллагааны үеэр ерөнхийлөгч гадаад иргэдэд нээлттэй орчныг бүрдүүлэх шаардлага байгааг онцоллоо. Томоохон төслүүдийг эхлүүлэхэд дээрх байдал тушаа болсныг ч нуугаагүй. Өнөөдөр оюутлага 5-7 тэргүүтэй мега төслүүдийг урагшлуулахад хөрөнгө оруулагчдад манай эрх баригчид аятал засах болсныг ч илтгэн. Эдийн засгийн чуулганы үеэр ерөнхий сайдын илтгэл энэ санааг бататгаж байгаамаа. Тиймээс л 25 жилийн хугацаанд Монгол улс хаашаа чиглэснийг төрийн тэргүүн инхүү дүгнэж байна. Өнгөрсөн 25 жилд монголчуудын олсон ололт, энэ хийрхэл, талцал, сүйтгэл хоёрын хэмжээ ерөнхийдөө тэнцэж. Эдийн засгийн өсөлт хэдэн хувиар хасагдав. Тэр мөнгөний ханш чинь хэдэн хувиар унав. Өнөөдөр бизнес хийхэд, юм бүтээхэд юу дутагдж байна? Дутагдж байгаа биз дээ. Одоо энэ хасхруу явж байна. Мөн ажилтны тэнцэх газрын арын шиг хазаарлахгүй бол гимгүй иргэд хохирч, авилагчд нь мүлждэг байдлаас болоод эдийн засгийн сүрэлд орж, улс төрийн докторгүй айдас нийгмийг бүрхчээд байгаамаа. Тиймээс л тоглоомын улсын тоглоомын дарга нарын үйлдэл хэрэгс хитэрснийг санууллаа. Ажилтны тэнцэх газраар далайлахын оронд жинхэнэ авилагчдаа барьж, улс төрийг цэвэрлэхийг ч ажиглагчид хатуухан шүмжилсэн. Энэ дотор байгаа авилагчдаа болоо. Хуулиар томоо хийдгээ болоо, хуульчдаа хуульдагтаачдаа. Одоо болохгүй байгаа юм чинь баялаг үтээсэн хүмүүийг хилмигдүүлж байна. Баялагын хулгайсан хүнийг дэмжиж байгаа ш. Татны гарч ирдэг юм хомоглоо шалгасан ч байдаг юм. Түүнээс хамаараад одоо нэрийн хэлхээс байдаг явуулсан газартай гэдэг болсон байдаг. Тэгээ энэ болохоор бидний тэр ярьж байгаа алсын хараа төлөвлөгөөний нэг хэсэг юм уу үгүй юм уу те. ТВ-с мэдээнд Игч Соломон Цэрэн дулан мэдээллээ. Улс төрийн намын тухай хуулийг эрх хаврын чуулганы хугацаанд хэлэлцэх тов гарсан. Тус хуулийн төсөлд намын санхүүжилтийн асуудалд болоод намын хатуу гишүүнчлийг хөндөг. Тэгвэл өнөөдрийн байдлаар улс төрийн намын тухай хуульд өөрчлөлт оруулах төсөлтөө гишүүд танилцж амжаагүй байна.
Эрх орон чуулганы хуралдааны явцад улс төрийн намын тухай хуульд өөрчлөлт оруулах асуудлыг хэлэлцүүлнэ. Улс төрийн намын тухай хуулиар намын гишүүнчлэл, намын санхүүжилт болоод улс төрийн намын үзэл баримтлал гэсэн 3 чиглэл гол анхаарлаа хандуулахаар ажиллаж байна. Улс төрийн намын тухай хуулийн төсөл дээр засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга баяр зохиолоор ахлуулсан ажлын хэсэг ажиллаж байгаа. Тэгвэл аль нэг намын гишүүн тус хууль дээр ажиллах нь зохимжгүй гэж үзсэн байна. Тиймээс улс төрийн намын тухай хуулийг Монгол улсын ерөнхийлөгч улсын хурлд өргөн барихаар ажиллаж эхэлжээ. Аль нэг одоо намд харьяалтай гишүүн өргөн барихаар бас одоо янз бүрийн одоо хардл сэрдэл төрөх учраас ерөнхийлөгч өргөн барих нь зүйтэй гэж бодож байгаа юм л да. Тэр нь ч бас үг байна. Тэгэхээр энэ хууль дээр бол одоо гол асуудал бол хамгийн түрүүнд улс төрийн намын үзэл баримтлалын асуудлыг хуулийн төсөлд тодорхой оруулж өгөх нь зүйтэй гэж үзэж байгаа. Өнөөдөр бол одоо одоогийн байдлаар улс төрийн намын намууд бол бие биенээсээ бараг ялгагдах байсан шахуу хэмжээнд байгаад байгаа. Яагаад гэвэл сонгуулиар одоо сонгогчдын саналыг татах зорилгоор амлалт авдаг. За эндээсээ шалтгаалаад бие биенээсээ өөрийн гэсэн үн цэнтэй үзэл баримтлал байх ёстой. Тэрийг тууштай хэрэгжүүлж явах. Тэрний төлөө бол одоо улс орны хөгжилд хувь нэмэр оруулах ёстой л юм л да. Миний зүгээр ойлгож байгаа гол юм нь улс төрийн намууд гэж ямар үүрэгтэй байх юм. Намууд ер нь ямар сахилгадагтай байх юм. Тэр нь хуулиар яаж зохицуулагддаг байх юм гэдгийг илүү тодорхой болгоно байх л гэсэн ойлголттой. Энэ намууд бизнесийн бүлэглэлийн эрх ашиг илэрхийлдэг болсон болохоос биш тэр олон түмэн гэдэг юм уу тэдний эрх ашиг илэрхийлэхээ болцсон байгаа байхгүй. Хуучин бол 90-ад оны өмнөөс Монгол Ардын хувьсгалтын гэдэг юм уу за нэг 2000 он хүртэл явсан тэр Монгол Ардын хувьсгалтын бол бас харьцангуй олон нийтийнхээ тэр гишүүд дэмжтийнхээ эрх ашиг илэрхийлдэг байсан баг. Одоогийн намууд бол тэгэл 96 оноос арчсны бизнесийн бүлэглэлд эдгэдэл 2000 оноос эхлээл ер нь өнөөдөр сонирхолд ороод 2008 оноос Монгол Ардын нам нь бол бизнесийн бүлэглэлүүдийн хатарчлаа шүү дээ. Улс төрийн аль нэг намын гишүүн улс төрийн намын тухай хуульд өөрчлөлт оруулахаар ажиллах нь энэ байдал нь өдөө олоогүй асуудал гэж үзэж Монгол улсын ерөнхийлөгч тус хуулийн төсөл дээр ажиллаж ажлын хэсэг гаргасан байна. Гэтэл энэ ажлын хэсэгт засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга баяр зохиолын ахаж байгаа ажлын хэсэгч хамтарч ажиллаж байгаа. Өөрөөр хэлбэл улс төрийн намын тухай хуульд улс төрийн намуудын санхүүжилтийг үндсэн 3 хүчин зүйлээр авч үзэж намын үзэл баримтлалыг тус хуульд хатуу тусгаж өгөхөөр ажиллаж байгаа юм байна. TVS мэдээ аримтуяа Цэрэн дулан мэдээллээ. Монгол Улсын засгийн газраас 5 толгойд хөрөнгө оруулагчаар шалгарсан консорциумтай хийж байгаа хэлэлцээрийн явц далд олон ил өрнөж байгаа олон асуудлаас харахад хэлэлцээр бүхэлдээ манай улсад мөрдөгдөж байгаа хууль тогтоомжийг зөрчсөн асуудал гэж төмөр замчид үзээд байгаа юм а. Тиймээс ч Монголын төмөр замчид өөрсдөө төмөр зам барих бүрэн боломж байсаар байхад төр засаг нь гадаадын хөрөнгө оруулагчдыг шүтэж байгаа нь төмөр замчдыг бухимдуулаад байна. Монголын төмөр замын салбарт олон жил ажилласан инженерүүд өнөөдөр мэдээлэл хийж монголчууд өөрсдөө төмөр замаа барих асуудлыг хөндлөө. Өөрөөр хэлбэл Монголын төр засаг төмөр замчдынхаа ур чадварт итгэхгүй гадаадын инженерүүдэд итгэл хүлээлгэж байгаа нь улсын эдийн засаг цэргээр нөлөөлж байгааг тэд хэлсэн юм а. Тодорхойлбол Монголын төмөр замын инженерүүд төмөр зам барих техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулсаар байхад энэ төслийг огт авч үзэхгүй хэрнээ гадаадын компаниудад төмөр зам барих эрх олгосоор байгааг тэд эсэргүүцэж байсан юм. Тэрийн зургийн хитэн планшетүүд нийлүүр тавиад замын чигийн зураг зурсан энэ чигийн зургаар өөр юу ч байхгүй. Миний түрүү хэлснээр. Хэлсэн зүйл юу ч байна. Одоо зам барих ажлаа эхлэе гэж ийм шоу хийсэн. Энэ үндсэндээ хэсэг өмсөд одоо хөрс уулт хийсэн. 3 газар одоо төмөр зам ажиллаж яах гэж сүртэй нээлт хийсэн. Ингэ төмөр зам барих ажлыг эхэлдэггүй маа гэж хийдэггүй маа гэж хэлмээр байна. Одоо төмөр зам барина гэдэг одоо олон чиг ярьж байна. За яриад одоо зарим ажлын шилж байна. Энэ дээр бол ер нь зарим одоо гадаадын хүмүүсүүд бол ер нь монголчууд одоо төмөр зам барина гэж ямар юм байх вэ? Ер нь бидлэг барих ёстойгоо тал талаас нь одоо төсөл арга хэмжээ явуулаад одоо энд оролцох гэдэг ингээд гүгээд байгаа. Тодорхойлбол Монгол Улсын засгийн газраас 5 толгойд хөрөнгө оруулагчаар шалгарсан консорциумтай хийж байгаа хэлэлцээрийн явц далд олон ил өрнөж байгаа олон асуудлаас харахад хэлэлцээр бүхэлдээ манай улсад мөрдөгдөж байгаа хууль тогтоомжийг зөрчсөн болоод энэ хууль тогтоомжоос гажуудсан асуудал болоод байгааг төмөр замчид үзэж байсан юм. Тиймээс ч Монголын төмөр замчид өөрсдөө төмөр зам барих бүрэн боломж байсаар байхад төр засаг гадаадын хөрөнгө оруулагчдыг шүтэж байгаа нь төмөр замчдыг бухимдуулаад байсан юм а. TVS мэдээ аримтуяа мөнхөд мэдээллээ. Анхаарлаа хандуулан бидэнтэй хамтдаа үзэгч та бүхэнд баярлалаа. Үзэгч та бүхэн үргэлжлүүлэн нотой ноцтой мэдээ хүлээнэ. Сүүл
Сүүлийн үед улсын хурлын танхимаас орчин цагийн загварлаг үгс ихээр төрөх болсон. Гэхдээ тэр нь бас гадаад үг байх нь хэлбэггүй. Нэг хэсэг олигарх гэдэг үг бараг бүх гишүүний яамнаас гарч олигархууд бие бинийгээ олигарх гэж дууддаг дүр зур бий болсон. Мэдээж олигархууд л олигархыгаа ингэж дуудаж бараг хүндэлж байгаа хэлбэр байх л та. Төрөөс төрсөн төр бомтналгийн тендер зогсуулагч төсөв зарцаас гэдэл нэр хоч алдар цор зүгтээ гармгаа хүмүүс сүүлийн үед популист гэх яриг үрдэн хэрэглэх боллоо. Улсын хурл суух гэж өөртөө популист амлалт өгч байснаа зарим нь мартчихсан яваа болоо та. Эх орны гişиг эрдний хувь ярьж байх үед шинхэн популист амлалтаар өрсөлдөж манайх тэдэг өгнө, манайх төгөл бүр төдийг өгнө гэдэл явж байсан. Хүүхдийн мөнгөлгийн шинэ гэр бүлийн мөнгө оюутны 70,000 байдал популист амлалтын жагсаалт эрх баригчдаас л хөөрсөн. Намаараа ийм ярьцгаа тойрогтой очиж бас зам харгууд итгэр тэтгэж иддэг урамшуулал аяг тавг сургалтын төлбөр хүртэл амлаж явсан. Амлан гэдэг бол нөгөө талын популист үзэгдэл шүү дээ. Гэтэл одоо бие бинийгээ популист гэж гурван зан жишээд өөртөө гигийн төрх наах гэж ерхий сайдаас эхлээд ярьж байна. Одоо үнэхээр хэн популист вэ гэсэн жагсаалтыг гаргах ёстой ч юм болов уу? Яг үнэндээ бол эрх сонгуульд нэр дэвшиж болохгүй хүмүүсийг эн тэндээс зарлана л гээд байгаа. Тэр жагсаалт жинхэнэ популистуудаар эхлэх ёстой. Манай ерхий сайд намын дарга биш мөртлөө засгийн газар толгойлох хэрэг авсан. Өмнө нь бол дандаа намын дарга нар засаг удирдах өөрсдийнхөө үйл ажиллагааг хайрцаглаж явлаа. Харин одоо бол Америкт төгсөгчтэй холбоо төрийн өндөрлгүүд болчихсон явна. Уян гишүүний хэлдэг шиг санаатай санамсаргүй мэддэхгүй л байна. Гэхдээ хоёр гартаа сэлэн байраа дайрч үзсэн өмнөх ерхий сайдуудыг бодвол одоогийн ерхий сайд албан тушаалын ганцхан сэлэмтэй яваа. Тэгэхээр түнд үзэл баримталтай үнэнч байх боломж ховор болж ирлээ. Нэг талаас хамтарсан нэртэй сөрөг хүчнээ хавирчих гэдэл нөгөө талаас эх оронч дүртэй гишүүдийн эн тэндээс олж ирсэн мэдээлэл тарих толгоо угаагаад намын хагараад ерөнхийлөгчөө бас хамгаалах хэрэгтэй болоод хувь тавилангийн даажигналдоор ажиллаж явна. Эдийн засгийн форум дээр гадаадын хөрөнгө оруулагч дамыг нь харж авах арга хэмжээний хүлээж суусан боловч би биедээ л итгэх хэрэгтэй гэсэн үгийг суулхан хэллээ. Бараг сонсогдсонгүй. Ингээд эхлээд сонгогдохдоо энэ дээр 90 хурцлагдсан сэлэм шиг зогсож байсан эрхэм 100 гаруй хоногийн дараа эргүү мохоо хутах шиг сүү мэдчих байх юм. Угаасаа л хурцтай чинь биш айдуу зөөлөн эвийг эрхэмлэгч байсан түүнийг сонгохоос өөр зам тухайд арснаад байгаагүй. Лидер биш боловч лидер болж болно гэж үзээд түнд хүн дээр өчсөн усаа өөрөө сайн. Гэхдээ тэр эрлэгдэх биш харин ч мохож байгаа бололтой. Хувь заяа түнч ерхий сайд болох боломж олгосон. Гэхдээ том төслүүдтэй байгаа түүний алба ураг шавхтаалахгүй нэ. Улсын хурлын дараа чуулган даргалж явахдаа Монголын үндэсний олон нийтийн радио телевизийг аригчлаар дүүрсэн 100 хүний ажлыг 700 хүн хийдэг гэх утга бүхий үгийг хийж тухайн үеийн Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн захирлын нэхэмжлэр шүүхэд татагдсан боловч хэрэгсэхгүй болсон. Ер нь бол улсын хурлын гишүүн чуулган дээр хэлсэн үгэнд хариуцлага хүлээх үг гэдэг дархлааг өөрсдөө бий болгож юу дуртайгаа хэлж хариуцлагагүй унгаж судаг болсон гэж байгаа. Төрийн эрх мэдэлтэй хүнийг шүүхээс татгалзсан бол хариуд нь төрийн эрх мэдэлтний гомдлоор Наранбаатарыг шүүхээр болж байна. Монгол улсад үг хэлэх, хэвлэн хэлэх хэрэгхээ эдэлсний төлөө баригдаж хоригдож ял идэлдэг байдал байсаар байгааг олон улсын анхааруулж хүний эрхийн байгууллагууд нь сануулдаг. Гэвч Монголд эрх мэдэлтэй хүний гомдлуулдаг, бусдыг нь хэрэгсгүй болдог гажиг тогтолцоотой. Улсын хурлын даргыг шазуур зуудаг л гэх юм билээ. Тэрнийхэн жишээ Алтан уугийн засгийн газар огцож дараа нь өөрөө намын даргуулж сүүлд нь үндэсний зөвлөх орныхон гишүүдэд тойрог өгөхгүй гэж ярьснаар нийлэрдэг. Харин одоо бол нэр төр алдар хүндэд хандсан, өш хонцонгийн сэтлэр асуудалд хандсан гэж шүүхтэй байгаа юм байх. Овоо босгоогүй шаазгаа юун суух үг гэдэг шиг спикерийн байр сууриас бүхэл бүтэн байгууллагын ажилтнуудад муухай үг хэлгээд ёс зүгээ мартаагүй бол нэг сэтгүүл шүүх юм нь очихгүй л байх байсан юм да. Дахлаас их амингын цорол. Нингэг си. Бүгдийг багтаасан багт модерн 9900. Бурзай. Монголын эдийн засгийн бурзай. Монголдоо